Yo, Sam Tsuno, Hooligans Group, B-Boy Dokun. Бүжиг буюу брейк бүжгээр бүжлээ 8 жил болж байна. Тээ. Эсвэл багаса бүжиг гэдэг зүйлд амар хайртай байсан. Тэгээ ялангуяа брейк бүжиг буюу B-boy амар хайртай. Эсвэл би энэ зүйлд амар дурсан л та. Энэ зүйл нь миний хобби байсан, хайхгүй. Тэгээд би явсаар агаад ерөөсөө энэ зүйлийг юу болгосон. Өөрөө миний амьдралын нэг хэсэг болсон. B-boy өөрөө нөгөө хүн дүнд хөдөлгөөнүүдтэй. Хүн хүнийг амар татарч чаддаг, өөртөө гоё харагдуулдаг тийм гоё хөдөлгөөнүүдтэй. Тэгээд хүний бас нөгөө бүтээч байдлыг илүү гаргаж өгдөг. Яг үүгээр л нөгөө энэ хов хүний өөрийн тийм онцлогийг харуулсан тийм хөдөлгөөнүүдийг шаарддаг байхгүй. Тэгээд тэр нь олонготод нөгөө креатив байтал бас оригиналити гэдэг зүйл үү. Тэрийг бас өөрөө амар гаргаж өгөхийг шаарддаг. Тэгдэж одоо нөгөө нэг бусад B-boy, break бүжгчдээс өөрийгөө ялгаруулж ингээд ялгаж өгдөг. Тэр нь амар гоё санагдаад. Тэгээд би өөрөө break бүжгч гэдэг бол харсан. Аа хөдөлгөө гоо сайхан хоёрын нийлмэлийг гаргаж ирээ бүжиг болгож байгаа зүйл нь бол бүтээч байдал юм аа. Би өөрөө гудамжны бүжгээр ингэж бүдгэлдэг. Тэгээд энэ юу гэхээр би өөрөө заримдаа одоо гэрэлт гудамжинд бүжгэлдэг. Тэгээд ингээ бүжгэлж байхдаа ингээ хүмүүсийг харахад тэр хүмүүсийн нүднээс амар тийм гоё аз жаргал харагддаг байхгүй. Одоо тийм өөрөө ямар ч тийм стресс өөрөө юу ч байхгүй. Зөөр ингээд миний намааг ингэж миний бүжгэлж байгаа тэр гоё гоё хөдөлгөөнүүдийг хараад тэр хүн ингээ аз жаргалтай болоод гоё инээгээд ингээд юус амар гоё байдаг. Тэр зүйлээс би бас өөрөө амар кайф авдаг. Тэгээд одоо бүжиг гэдэг чинь олонгоот ингээд хөдөлгөөний урлаг шүү дээ. Хөдөлгөөний харуулж байгаа. Тийм болохоор хувцс гэдэг зүйл амар чухал гэдэг байхгүй. Ялангуяа миний хувьд бол одоо би өөрөө бүжиж байхад би хувцсан дээр амар анхаардаг байхгүй. Яг хуу бүжгээс өөр нөхцөл байдлаар би бол ямар ч хувцс юмс надад хамаагүй. Тэгээд тайзан дээр гарах ч юм уу, ямар нэгэн нөхцөл байдал бүжиглэх болохоор надад хувцс гэдэг зүйл амар чухал гэдэг байхгүй. Ерөөсөө би гой харагдах хэвээр. Ягаад гэвэл одоо намайг үзэж байгаа хүмүүс хараад надаас үлгэр дуурайл авах байхгүй. Одоо хувц гэдэг зүйлээр за бүжгчин хүн ингэж өмсөөр гоё харагдтыг юм байна да тий. Энийг энэ ямар гоё хувц одоо энэ ямар гоё кэт ч биш юм уу. Ингээд бас хүнд гоё харагдах юм байна да гэдэг зүйлээс би хувцаа амар гоё өмсгий дуртай. Эхлээд чи өөртөө ямар нэгэн хоббитой бол өөрийнхөө ямар нэгэн дурлаж хайрладаг зүйлтэй бол тэгээд тэр зүйлээгээ тултлхий, битээ шантар, битээ бууж өг, keep doing it, man, come on.